Сайн байцгаана үзэгчдээ. Боловсрол соёлын шинжлэх ухааны яам ЮНЕСКО Монголын шинжлэх ухааны технологийн сан, шинжлэх ухааны академийн хил зохиолын хүрээлэн, халимгийн үндэсний сургууль, Орос Албаны улсын шинжлэх ухааны академийн халимгийн хүмүүнлэгийн хүрээлэн, Бүгд Найрамдах Хятад Ард улсын Ардын их сургууль, Бүгд Найрамдах Хятад Ард улсын Баруун Хойдын үндэсний их сургуулийн дэмжлэгтэйгээр Жангар 2017 төслийн хүрээнд хийж буй Баатарлаг туйл Жангарын жимээр цуврал нэвтрүүлэг эхэлж байна. Угтаа бол манай экспедиц өнөр өтгөн бүрэлдэхүүнтэйгээр аян замаа үргэлжлүүлэх учиртай байлаа. Гэвч Бүгд Найрамдах Хятад Ард улсын талаас бидэнтэй нэгдэх ёстой байсан эрдэмтэд тодорхой бус шалтгаар ирээгүй учраас бид цөөхүүлээ аяллаа үргэлжлүүлэхээр болсон юм а. Өнгөрсөн дугаарт бид Самара хотоос гараад хээр хонсныг та бүхэн санаж явах учиртай. Тиймийн учир энэ өдөр бид харуй бүрийн үдшийн цагаар өөрсдийн мэдрэмжээр олж хоноглосон газрынхаа эргэн тойрны үзмжийг сонжсон байдлаа өглөөний цай хоолоо бэлдэнгээ шинэ өглөөг эхлүүлсэн юм. Дан ганц жангарын жимээр бус Орос Албаны улсын Сибирийн холбооны тойрог тэр тусмаа ижил мөрөн рүү нүүсэн монголчууд өөрөөр хэлбэл ойрдын их нүүдлийн жимээр орсон нь бидний хувьд ихээхэн сонирхолтой санагдж байлаа. Алтан үргийн хилтерхий алаг махны тасархай дөрвөн ойрдын торгууд, хошууд, өөлд дөрвөл түмнийг баруун Монгол хэмээн нэрлэж ирсэн түүхтэй байдаг. Ойрдын туул жөнгөрүүлсэн гоник түүхийн тухай Баатарлаг туйл жангарын жимээр нэвтрүүлэг үй үеийнхэн цохолзуулна гэдгийг урьдчилан сануулъя. Энэ нь мэдээж хоорлог 1607 онд харьяат 50,000 өрхийн 250,000 гаруй хүнийг дагуулан Сибирь хүрч тэндээ 15 жил сууршаад улмаар цааш дахин нүүж 1636 онд ижил мөрний адагт хүрч тэндээ бүр мөсөн суурсан тухай үйл явдлыг хэлж байгаа хэрэгэ. Ийхүү бид эргэн орон нутгийн замдаа орж Саратов хотын зүг хөдөлсөн юм. Учир нь хуучнаар Сталинград, одоогийн Волгоград хот руу очихын тулд Саратов хотоор дайрч өнгөрч таарна. Орчин цагийн болоод эртний түүхтэй хуучин барилга байгууламж хослон үзэгдэх Саратов, Орос Албаны улсын Саратов мужийн төв. Илүү ойлгомжтой байдлаар хэлбэл мужийнхаа нийслэн гэж тайлбарлаж болно. Холбооны улсынхаа 16 дугаарт ордог гэхээр тийм ч том хот биш гэдгэн тодорхой. Саратовын оршин суугчдын дийлийн хувийг мэдээж орсууд эзэлдэг. Түүнээс гадна цөөн тооны Украин татарчууд бас байдаг. Нарлаг хот учраас энд тэмдгүй шалдан нүцгэн хүмүүс тааралдана. Тэднээс айж гэрэмших хэрэг байхгүй. Учир нь ижил мөрөн голоор нуурсдаг учраас эд нөхдүүд ижил мөрөнд шумбасныхаа дараа биеэ наран шарж жаргаад гэрийн зүг гидэн годон хийж яваа хэрэгэ. Саратовт бид төрхөн зуур сул зогсолт хийгээд цааш Орос Албаны улсын алдарт баатар хот болох Сталинград, одоогийн Волгоград хотын зүг дөрөөж ийсэн юм. Учир нь бидний хамгийн анхны зорилт зогсолт хийх газар бол Бүгд Найрамдах Халимг ус. Тэнд цагтаа хүрхэн бидний томоохон гол зорилго. Саратовоос Волгоград орохын тулд ижил мөрний баруун эсвэл зүүн талаар явж болно. Гэхдээ сайн замтай бас арай богино хугацаанд хүрэх замыг нь бид сонгосон юм. Гэвч их хотод орж ирсэн даруйдаа түгжрэлд орж явсаар арай ихийн хонох газар очиж шинэ өглөөг ухцсан нэ. Бидний хонсон Старая Сарепта гих зочид буудал Орос Албаны улсын өвөрмөц ухсаатны суурин газрын музейн байранд байрладаг юм билээ. Энд хэрвээ үзэгч та ирвэл 250 жилийн түүхээр аялах боломжтой. Өглөө нь бидний халимгийн Бүгд Найрамдах улсын түүх соёлын өв сангийн тэргүүн Нина Санжариковна Уланова биднийг ухтаж авсан юм. Тэрээр манай экспедицийн ахлагч Мегмар Сүрэн болон сэтгүүлч, судлаач Савга нарын хуучны танил нэгэн болж таарсан. Мендер. О, маань бад нах менди яв чирэсэ, маань бад нах хоман. О, маань бад нах хоо, маань бад нах хоо, маань бад нах хоо, маань бад нах. Сан ан тук чи чаксын бурхан нь яваад хаадар кмий. Мендүт. Менди яв чирэсэ, о, маань бад нах хоо, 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 маань. Сан ан тук чи чаксын бурхан нь яваад хаадар. Вот этим надо доставать. Ага. Кто? Подходите. Мен девочка, ух, там да, ну, маня под махом, маня под махом, маня под махом, маня под махом.
Нина Санжариковна Уланова халимгийн нэрт эрдэмтэн Монгол судлаач Очрын номтын удмын хүн за өв санг үүсгэн байгуулсан цагаас халимгийн хэл соёл түүхийн үеийг залуу хойч үеийнхэнд өвлүүлэх хөгжүүлэх чиглэлээр тууштай ажиллаж ирсэн байна. Очрын номт нь 1910 онд Санкт-Петербургт халимгийн баатарлаг туйл жангарыг анхлан эрхлэн хэвлүүлж байсан гэдгийг Монгол улсын ерөнхийлөгч Асан Захиагийн илбэгдэрч түүнд алтан гадс одон хайрлаж байсныг үзэж та мэдгэвцээ. Ийм нэгэн халуун сэтгэлтэй Монголоо гэсэн бодолтой хүн биднийг Уммааны Бадмэ Хум гэж Майны 6 үсгийг уншсаар өгтөж авсан юм. Манай судалгаа шинжилгээний багт баруун Монгол хүн хид хид байсан учир Нина Улановатай төвгүй хэл нэвтрэлцэж байлаа. Харамсалтай нь би гэдэг нөхөр зарим нэг үгийг нь ойлгохоос хэтрэхгүй байсан юм а. Тэгээд одоо халимгаас нааша биднийг одоо 350 км газар нааша элсэтгээс өчтөр өрөөд босоо гэдэгээр яг сууж ин одоо энэ ном төршир гэдэг эрдэмтэн бол одоо энэ жанр судлалыг Оросын одоо аман зохиолын судлалд одоо судлуулах бас томоохон үүргийг гүйцэтгэсэн ийм эрдэмтэн одоо зохиолч юм нэг байгаа. За бидний маш шууд бол за энэ яг энэ газар бол 1700-аад оны одоо сүүлд үеэр одоо германчууд энэ газар нутагт ирж суулшаад тэгээд энэ барилгуудыг одоо барьж байгуулаад германчуудын амьдарч байсан юм байла. Тал нутагт нүүлчин монголчууд гэж амьдарч ийн гэж ингэж одоо германчууд ойлгож халимчуудад бас өөрсдийн нөлөө Кристийн сүмийн одоо шашны нөлөөгөө тогтоох гэж их оролдсон. Тийм учраас халимгуудад бол иммилгийн одоо тусламжтай болоод худалдаа 8-ааны одоо худалдаа 8-ааг халимчуудад одоо үзүүлж халимчуудаас одоо ангийн бүтээгдэхүүн мал аж ахуйн бүтээгдэхүүнийг худалдаж авч ингэж хэрэгж найрамд тайлцаануудыг тогтоож ирсэн. За харамсалтай нь одоо халимгууд бол христийн шашинд бол ороогүй маш одоо оруулах гэж нэлээд оролдож үзэж ирсэн. За тэр цаг үед одоо германы одоо эрдэмтэн Берман гэж хүн эн одоо судасан дээрээ за халимчууд талуудхийн үлчин монголчууд байдаг юм байна. За тэдний дунд жангар гэж юм гайхамшигтай туйл байдаг юм байна гэдгийг одоо олоод герман хэл дээр 1804 он таа одоо орчуулж одоо европын аман зохиол уран зохиолын одоо судалгаанд жангар туйлыг анх эргэлтэнд оруулсан хүн гэж үздэг. Тийм учраас одоо бидний өнөөдрийн холсон энэ газар нутгийг бол ийм түүхэнд тоолохтой газар утга байгаамаа. За Кристийн шашинд зарим нь одоо ороогүй зүгээр альмууч шоглоод хилдэг. Харин германчууд зарим нь бол бүтэн шашинд байгаа болсон. Гэр хилж байгаа. За энэ Волгоград гэж энэ хот бол өнх хөрний дайны үеийн бол Астрих түүхэн олуултад өмнө нь бол Сталинград гэж нэрлэгдэжсэн. Та нар манайх нь канон дээрс мэдэн Сталинградын төлөөх одоо тулдааны тухай маш олон одоо кинонуудыг гарсан байдаг. А энд бол айн болж исэн Германы одоо айрын бол энэ хотыг одоо бүслээд за энэ хотод асар их олон удаа хацааны тулдаануудыг үржлүүлж явуулж исэн юм одоо түүхий. Төрөн хилсэнчлэн энд та 250 жилийн түүхээр аялах боломжтой. Тийм ч учраас бид эндхийн барилга байгууламжийг сонирхож үнэн алдартны хуучны шашны сүм мөн номтын очиртой холбоотой тэр тусмаа халимгийн түүхийн нэгэн үе болох 17-р зуунаас 20-р зууны үеийн түүхийг өгүүлсэн музейг үзэж сонирхсан юм. Энд халимгийн лам хувилгаадын шашны эд зүйлс судар ном хадгалж байгаа нь гайхалтай санагдсан. Учир нь бид чинь Европт яваа улс шүү дээ. Ингээд бид цааш хөдлөн Европын монголчууд оршин суудаг өөрөөр хэлбэл халимгийн бүгд найрамдах улсын зүг явсан юм. Замдаа өдрийн зог барьхаар нэгэн газар ортол биднийг очихыг хүлээж тэсээгүй зарим нэг ойр дахан дүүс маань угтан авсан нэнэ. Хүндэт зочноо угтан авах энэ ёс одоо ч баруун монголчуудад байдаг.
чангарын, ода чангарын, ода түрінгін барчығын кедуілі жүн шатық менгін. Алтын ноқтыны шардығына, арынзыл дейдіне кісірат, алтын ноқтыны шардығына, дала жангардыңгана, о, хархын, бақтау. Ичирийинди яра модамдань модамдань ичтилек яла шовоня цогаларана лай сугаларана ичтилек яла шовоня цогаларана лай сугаларана Ерехинчене сетекале бахала гербе ахала ичилинеле усони чальчай яглай чальчаглай ичилинеле усони чальчай яглай чальчаглай Ах, чубине за голые, усаяй, усаяй, ах, катаяла цезань, зокомашта, лай зокомашта. А кота я лацедень, зокомашта, лай зокомашта. Эдгэр хүмүүстэй монгол хэлээр бас орос хэлээр хэл нэвтрүүлж болох нь сайхан байлаа. Аялагнаас болоод зарим нэг үгийг нь ойлгохгүй бол оросоор хідэн үг солилцоод төгс ойлголцож болно. Харваас монгол хүн гэдэг нь андашгүй. Улонга цэцэнэ векэм ялай Ончичэ наран шилэлэвивай Эрднин шире Эрвэндэнэ Орасэнэ Эдетел ижли оудай Элекэнде сэжэ улавивай Эдем хейдэ шире Эдэлэн авачэ Альма Доктор, Альма, закат, Эна, профессор от профессора, Матната аңлар дугашка болду. Орсар ихалымгар дугар. Волгоградаас гарн дөнгөж халимгийн бүгд найрамд улс руу орвоо үгүй юу биднийг ухтаж авсан Европын монголчууд өөрсдийн өв, үнэт зүйл, зан заншил, соёлоо гээгээгүй ард түм. Цагаан эдэнийхэн дээжийг хүртээж хадаг дэлгэн ухтлаа. Эй, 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 эй,
Мен баан тгөгшөөж. Мен баан баан. Сайн юу гэж юусаа? Оо сайн сайн байна уу? Сайн байна та. Мен баан та. На. Нэм нэ юм уу? Да гэмгүй сайн явцгаана мадна. Сайн. Баян хаа махаа. Бидний михийн осолж байгаа энэ хүн бол халимгийн бүгд найрамдах улсын хүндэт иргэн Кремен Даваевна Убушева. Халимгийн алдарт жангарч Ильян Овлагийн музейг үүсгэн байгуулсан хүн. Номтын очир гэдэг хүн анх Ильян Овлагийн хайлж байсан жангарын бүлгүүдийг олонд түгээх ажлын эхлэлийг тавьсан гэдэг. За Ильян Овла бол халимгийн домогт туйлч. Манахаар бол парчин туйл шиг алдартай нэгэн. Да ямаран сайхан 96 настай бидний тос тос мен сайн юм уу одоо энэ халимгийн газарт энэ баг төрүүл гэдэг аймагт таадан цугаар ирсэн байнад тэгээд энэ Орс Волгоград гэдэг хот нь энэ халимгийн Багдарууд гэдэг газар хооронд кил байдаг. Энэ хоёрын хооронд одоо энэ манай халмиг тэгийн анга гөрэсн гэдэг. Энэ гөрэсн дээр бид нэр цог күнтэй гişнэрийг күнтэй зочныг тосаад уктаад халуун бүлээн сэтгэлэмдүүлээд ирж байна үдэн. Тэгэд өрдийн хамаг одоо энд байх халмиг ахнар дүүнэрийн нэрийн дээрээс халуун мэд танд күргэж келж байна үдэн. За тэгэд одоо энэ манай Багдарууд аймгийн даргын даруухын 8 гэдэг ах байна. Бас энэ дарга болж байна. Үкэл нас. Рад вас приветствовать на нашей земле калмыцкой. Своих братьев, которые приехали издалека с такой важной миссией поддержку и развитие популяризации джангара. Сейчас вы сегодня поедете на историческую родину Ильяна Увла, основателя и джангарчи. Там все вас встретят, все будет. И всю программу, всю работу вы плодотворно, чтобы прошла у вас замечательно. Рад вас приветствовать. Сэтгэлсэн, арын сэтгэлсэн таны гэрсэндэ ер икар байрлжана бидэн. Кихэ көдмөшт нуралан яуже, сэн сайхан энтеруга мана газарты ирже. Нернеган медисчи энтеруга байхыгэ ун дэдэс бурхыт эвэтхэ. Домбра тоглон үндэсний бүжгээ хийгээд эрхэм зочтой элгэмсгээр ухтах халимгууд. Бидний тасарсан мах, үсэрсэн цусан гэж энэ болоо. Баатарлаг туйл жангарын жимээр нэвтрүүлэг
үзэгч танд үргэлжлэн хүрч байна. Бид нэр Волгоград хотоос дөнгөж гараад энэ Халимгийн нутагт ингээд ороод ирлээ. Тэгээ сая та бүхэн харсан уртын дуу дуулж, хадаг өгч, цагаан эдэ амсуулж хүндтэй зочтоо, ерөн зочтоо гэж угтдгийм байна. Тэгээ манай экспедицийн хүү багт хамгийн ахмад нь судлаач сэтгүүлч Савга ах бидэнтэй хамт явж байгаа. Тэгээ одоо Савга ахтайгаа бас нэг хэсгийн зурны хөөрөлтэй гэж бодлоо. Савга ах аа наа тэнд сууж байна. Одоо бүгд ирээ очие. Савга ах аа. Савга ах. Маш хоёулаа нэг ярилцаа тий. За одоо үзэгчтэйгээ мэдлэх цаг бол болцсон шүү дээ. Аа за. За бид нар ингээд Халимгийн нутагт ороод ирлээ. За Улаанбаатараас гарснаас хойш нэлээд шуурж явсан. За ерөнхийдөө Жангар 2017 оны хүү аялал экспедиц ямар зоригтой байгаа вэ? За ямар зоригтой хүмүүс бас энэ аялалд нэгдсэн байгаа вэ? Энэ талаар та бас үзэжтэй хэлээч. Тийм. Жангар 2017 гэдэг энэ аялал бол энэ Монголын төв үсийн эцэг болсон. Энэ төвлийн одоо мөн чанарыг бид нэр олох. Олоход дөхөм тус болох үднээс энэ аялал зохион байгуулагдсан. Энэ бол одоо Монголын чи олон төрлийн шүү дээ. Энэ дотроос жангарыг яах гэж онцлоод яагаад тэр жангар эцэг төрөлд бай юунаас болов гэдэг юм бэ? Энэ бол их олон километр одоо хэлээд хоёр төв дамжиж тархсан төрөл байна л дээ. Жишээ нь одоо зүүн өмнөд Европ төвд бид нэр хичээд байна шүү дээ. Аза хамраа тэгээ зүүн өмнөд төвд тэгээд одоо Сибир тэр манай Бурайдууд За тэгээд одоо Тэнгэр уул, Шинжаан ч юм уу энэ нутгуудаар ингэж өргөн тархсан ийм онцлогтой туул юм энэ. Бусад туулуудаас жишээлбэл Бөм Эрдэнэх зөөхөн одоо манай баруун Монголд байгаад байдаг. Энэ бол одоо бусад энэ Халимгата, Шинжаанда тэгээд одоо тэр хуучнаар нутгалж ирсэн тэр тараа юм уу тэр Орын гагц модон минь Казак, Стан, Кыргыз Станд бол төдийлэн одоо мэддэг үү? Ийм учиртай. Тэгээ одоо бид нэр ингээд яваад өрөдөнгөө ингээд судлагтаа зэрэг бусад орнуудад туул байна уу гээл байхгүй ш бас байна ш та одоо та бид нэр яваад ирлээ тэр Башкирт одоо тухайн тэр Салабат гэдэг баатрийн тухай байна Урал гэдэг баатрийн тухай одоо туулууд одоо байж байгааг бид нэр оллоо сонслоо уул морин ямарч байсан байна Тэгээ туул гэдэг чинь юу юм бэ гэхээр одоо зөвхөн би хувь хүний хувьд би ойлгодог л да ерөөсөө бүх урлагийн эцэг нь туулууд юм байх. А энэс хүн ямар хүмүүжил авдггүй бид нар яагаад энийг судлах ёстой вэ гэвэл үр хөвгтүүдтэй бид нар хүмүүжил олгох ёстой юм шиг санагддаг. Тэр жангарыг одоо ярьж хэлж өгснөөс тэр жангарын тэр хатуужил төвчээр тэр бүхнийг одоо хөвгтүүд өөрөөр хэлвэл бага наснаасаа одоо үзэх мэдрэх энэ одоо их хөөтөнд нь хөрч чаддаг, халуунд нь хаалч чаддаг. Тэгээд одоо тэр нөгөө нэг өсхийн жиргалаас өрөөнө живрийг хийдэнд бичгээ бод өсхийн жиргалыг жиргалд бичгээ бод гэдэг шиг тэр юм уу чин тэр туулаас үүдэлтэй юм болов уу ер нь энэ туулаа гаргаж иртэв тэгтэл одоо бас яасан гэхдээ зэрэг энэ өндөр хөгжилтэй орнуудад манай туулаас магадгүй сэдв аваад одоо жишээлбэл хөгжилтэй хэн өгчж штэ чийлэл боддоо одоо тэр их хүчрхэг гэх юм төмөр баатар бол харваад байдаг өгдөгөө тийм ээ тийм ч юм уу тэр одоо мангас гээл одоо айхтэр юмнууд чинь тэрэн дээр дүрсэлж харуулдаг шүү дээ. Тэгэхээр тэрэн шиг тийм баатарлаг зоригтой тэр гайхамшигтай юмыг л ард түмэндээ бид нэр улам тод болгох ер нь хойч үед ялангуяа одоо сургуулийн насны өнөө цагийн сургуулийн насны бага насны хүүхдүүдэд ойлгох үүднээс энийг хийх нь зүй. Тэр үтээхэл одоо жангар бум эрдэн юм уу тэр хан харанхуй юм уу тэр туулуудыг сургалтын програмд оруулж өгөх хэрэгтэй гэдэг. Аа. Энд дээр их анхаарал мар байгаа. Тэгтэл манайх чинь юу нэр нөгөө Америк стандартаар сургууль энэ төргээд өөр юм болоо явчихад. Тэг Монгол хүний сэтгэхүү, тэр Монголын хүний нүүдэлчний тэр аж амьдрал ах. Бид нар зөвхөн одоо яг энэ аялалдар бол та нар харж байгаа. Яг одоо тэр төвлөө биш бас хажууд нь ах уу асуудал шаардлагатай очиж байгаа хгүй тийм үү? Яг үнэ. Тий, тий. Тэгж явах юм болов гэж би боддөө штэ. Тэгээд тэр юм маань одоо яг юм бид нар энэ Халимгийн одоо бүгд найрамд тулсыг хэл дээр энэ одоо өөрийнхөө нутагт байдаг дээр бүхэн гөрөөсөөр одоо дүрсэлсэн энэ хөшөө ундаар одоо бид нэр ирээд энийг би ярьж байгаа тех баяртай байна. Би энэ нутагт одоо 9 дахь удаага юу 8 дахь удаага ирж байна л дээ. Тэгээд энэхийн одоо дуунууд байна, уртын дуунууд тэр шүлэг найргууд байна. Жишээлбэл эрхийн сэтгэл байвал ижлийн усыг шалчаа гэж дуулж байгаа байхгүй. Тэгэхээр одоо хүнд зориол хөрх сэтгэл байх юм бол юу ч гэсэн тааваад хүрдэг л
бүсэн юм одоо сайхан юм хэлж штэ. Бид нэр одоо 6500 км аялчлаа штэ, тийм ээ. За, миний бодлоор бол ер нь хүн төрөлхтний утга зохиолын эртний өвөг нь бол яалтчгүй туйл болж таарад байгаа, тийм ээ. Тэгэхээр үзэгчт маань бас туйлыг мэдхий хүсчихвэл за жангарын дотор ордог тэр газар орнууд, тархац гээд бусад улс орнуудын энэ одоо чинь халимгт ямар туйл байдгийг, халимг жангар гэж суугаад байна, монгол жангар гэж байгаад байна, бурай жангар гэж байгаад байна. За, энийг хамгийн гол нь өвлж авч үлдэж чадсан уу? Цааш нь одоо залуучууд үр хөвгтүүдээ хэрхэн бас өвлүүлж үлдээж ийн гэдэг бас сонирн байгаа шүү дээ, тийм ээ. Тэр бүхнийг одоо бас бид нэр үзүүлж харуулна. За, тэгээд ер нь одоо манай экспедицийн ингээд өсүүлээ явж байгаа. За, тэгээд энэ дотроо бит хоёр бас сэтгүүлж. За, надаас илүү нэг гэвэл Савгаах бас судлаач тийм энэ талаар надаас хавгүй илүү мэдээлэл мэдлэгтэй. За, тэгээд бас сэтгүүлч дотор бас хамгийн ахмад одоо аялагч нь. За, би хамгийн баг залуу нь олж явж байгаа. За, ингээ хоёул аялдаа гараа тийм ээ. Тус тусынхаа машин суугаад хоёр сэтгүүлч хоёр тустай машин сууж байгаа. Ингээд бидний алтан шар зам үлзийтэй байж зориг маань бүрэн дүүрэн сайхан биелэх болтугай. За, баярлалаа. 25 дугаар сувг телевизийн хүзэн суугаа өдөгч та бүхэн одоо манай энэ аяллийн ийг дагаж бас энэ бидний аялах одоо Орсын хадбааны улс, за, тэгээд энэ халимг улс, за, Казахстан, Кыргызстан, тэр Горны Алтай, тэгээд одоо баруун ангиудаараа шимтэн аялахыг одоо үзэгчтэй хүсье. Иймхүү халимгийн бүгд найрамд хулсын босхоор алхаж орсны дараа бид шууд алдарт Ильяновлагийн төрсэн газар болох Ики Бухус тосхонд очив. Аяллийн хугацаанаас хоцорч явсан биднийг олон хүн хүлэн суугаа гих сураг эрэхгүй яарсан хэрэг. Я тань күнтэй гэшин одоо Монголоос ирсэн гэшин, Китайс ирсэн гэшин, тань нэг бухсас ирэнэ. Захтай энэ бөмбөгөн өөр тань ирээд бүгүүтэн. Марникар байрлаж байна. Вен тана ирсэнтэн. Тана керт бидэн болхад бас нэг хөт болхар байна ведэн. Бас медсан тань келж байгаа. Бас танаас юм даса дигэд нэг сүксэрген аваад ингэлтэ болоод байхын гэж нэ. Манай бухсаран эмне урсар бол кранцис гэдэг нэртэ билэ. Адакад миний сүн ердикши жили жаңгырын 550 жылын үйіндендері байрылды. Маны сирене әмтін, бішік бішәді. Декшен, екі бұқсы кеген еран қару тұрылады. Үңгін деген, егет, мәдің деген бұқсы кеді ұры қордың доған жыл бұл жына дейдін. Ну, кел қыла, екі бұқсы кеген қыла, ода егет, яғына, большой воз келдік бәжі, зәрмісін. Зәрмісін келіне большой бүкі келдік бәжі. Но ученый кехлерін келіне номтыныр, что, скорее всего, это большой войска келдік нерті, екі бұғыс, бұғы қысы келдік. А емін болға, ені мана қазырты, дөрін ақы бәжі. Егі өгін дөрін көвікті бәжі. Екі бұғысы, бағы бұғысы, хоншнур, екі малан. Вот мана бәрсін қазыр, екі бұғысы. Царандың дүшін тауындығына бәні екі маллан терін. Игілән бәні баронғарты хоншынур. Бағы бұқсы, баға мана дүйінір, енді өмінді бәні. Орсы плодовицеленді игілән бәні тұғач күрін. Түрі көкшінде өгін өңірхін төлі өмінді дөрін көуінден ғазырымы зағы. Көуінден екі бұқсы кеді. Игілән елгеді игілән зағы. Игілән ғазырты ирәд, бәғат. Гермал болдат, ерген садын болдат, үнәстен әсінауын, мана бұқсы болына. И тегі тәтедің бас тегі бәдсіға өйдің. Өмін бұқы басы, өтені бұңбұлығы, елін ола нәрәтсін. Басы тәр тәвін зұн тәвін жылын өйін темінің өміні, басы кәді шығдәт, мадынды тәвін жүгілі халымың таңшын ақылашыныр, басы талдан әмсіз деген бұмбылғы. Авторын Степан Батий, мана халымық таңчын скульптор, нерті скульптор деген тәвіләйін. Егі дейірсін мана кейшінің құғар үндері әді, кейшін бадын тоса дейінді зәрінді нәр кені әрімді сүн көйілі үйін әзғаржы оңына, еркілерінің аран еріне, құрын болға басын аран ерсіғана бағын аста кешін гермағы болсын әміз үйер әді, мергі әді, басы әді савады қартысығана, мана ең қазырасы. Тейімі деген нешкі, тейімі келірмейді деген бәні.
Энэ бол халимгийн алдарт туйлч, жангарч, Ильян Овлагийн хөшөө. Эндээс эхлэн бид жангарын жимээр эргэлт буцалтгүй орж байна. Манай багийнхны судалгаа шинжилгээний ажилч үнд хамдаа. Эки бухуус тосгоныхан ирээдүй болох үр хүүхдүүддээ ч жангар туйлыг өвлүүлэн үлдээж байгаа. Учир энд залуу жангарчид ч олон бий. Харин тэднийг бэлдэж сургаж байгаа хүн бол халимгийн өнөө цагийн хээ шаагүй элдв маяггүй туйлч жангарч болох Манжиев Баатар Каруевич юм. Энэ хүн бидэнд үдшийн бүрийн орчлон хучиж, одод тэнгэр ховрын үзэмж цогцлоохот шид бүрдсэн жангар туйлыг хайсан юм. Үзэгч та бидэнтэй хамт сонор милааж, сэтгэлийн утас хэлбэлзүүлэх баатарлаг туйл жангарын жимээр аялна. Еркін тауын аста жақтан тәкін тауын шолымыл қағы Келі бір жілі нұмдан ұр жілі тері тауын аста жақтан Бүккіннің күн шүшірді бір жі ұлтылықсын ұлдығын дені Зорғылы ұрқчын астада зорғын бәрін намы ев жіл Зорғы болсын бәшіңдәнде күн қан алтын Чедігі орыл жылы Еңген олдың батыр мұттан барын Ақлачылы болла сусын меннен Доладардан дұрдын долланыр ге дұра сөзі дұда жаңғыр нерін дұдыл жылы Төвін дүрвін хане көке болады Өтөйшін дәшінесін айне көке болады Нарын қырқы үді құрын құрын бұлы бәдік Сүлі хане көкі залқсыны болдығы меннен Күлігіді құрдың ханген құрасын Асын құды чере ханген тұлсын Дүрін талын дөкі құйр хане Нұрттығы нұмдан ұрылсын Өккіл оға мен кен ұртта Үрбілізді құрын тауынасын Дүрірі бәдіп Өвел оға қаврин кеввер зұны Намрағары бәдіп Дархы кейтін ұғағары Халқы қалын ұғағары Сер-сері кіссін сырықты Бір-бірі кіссін құртта Бұмбен орыны болнар Ені дұлың дүңгірек зәсусын дүйбір қары әрзен сүйірділі. Нәрін сәғір нәріл жілі жырғылы неккәр жырғыл жілі сусын сақты. Қал үдейін аңқындыңдың қанғы үйкі қалындыңы. Тоғыл сәгдірімір егілі күн көніл жілі ерәді қәрі қазырын қатты екі елші қәкірін келін бәнәлі. Дұтқылы, начы дұтың көбін әлі мұнқылы. Алды бүгді жаңғырынны, әлвек сәхін адын дұндас жынны. Әлвек дәлтәй күсі сүлдәт сұсын зерді, әкті чынны көсілі кезі ерелі.
арықтай залы болқылары ардасын мәне қадавы арғы ұлға болқылағы ғашалдың хатын өвіртіне көтірлігі жи қәкірі нәрхін саған дұлғарыны қәкірсінді нәрі жілі бәсін батырмудың нәрі мартын тағылырады ұдығылы кейіні Олынды юға мәшін күні де шөресін амын дәркі орра күлтіріні чичерады ұдығылы кейіні Ен юныш олмайырсын білі езін ойын жаңғарақын Ақтан көлік жілі орқадардың такшығы бәне кісін алдыр шуға мұн ерін мөні Әмін болса, нарым қойыр матыр мұдды мені ардасын мен екі кеджі езін ойын жаңғарыны келіві Текілі барым бенін ақылдығылы байын күнкен алтын чежіні езін ойын жаңғартаны Инген олым батыр мұддың әсәд өттені тәсәліқ жілі келівілігіні Дұтқылы, начы дұтын көвін әлі маңқұл әйінтін Гүмбі саған ойна еркін бодың кеджін ерәдін әлі Зоғын оры неге зөрім кәрін қаттылсыны, зұрған оры неге бадыр чөйрі кәрін қаттылсыны, дүдіңгі аршылыңғылы ентін. Ені кәлі зұрған мүнгін арымын қойыр бейерін, есі бәлтқілі алдырады ұтқым ұлы кейжілі келін әлі. Ке талман тағы ташуды не көкі дәуен әвісінде не кейтін болген ұсында не тау болды ұсын тұрған менгін арым қойыр күлгіде не көзілі ерәді шаттар болсын бәшінген ерен тұс-тұстын тоқады соғыл менгін тұлғырасын тәвәтсәді көйдәріп татулады орқы олы кейіне Таңғысы боқды жаңғырыне тауы болсын зердіне Сәғін талған сәр талан құрағады Құрдың бейен көл талан құрағады Құрсы бейен қойыр чекін талан құрағады Күрлімінгілін ұудан балғартылығыне кемерләді орқылы кейіне Сол ұрасын бәрдәсіні тәуін сәді көйдегі Игіліні тигіліні сөңшәді Саңсағарын сарынары қойырлан адады Сағы болсын тұғырғарын тер бұмбен орынданы жөлім болады Инген олым батырмудың күлгіттәлі бәвілі кейіне